Pistachio мөхөлдөс хийсэн. Ангах самарныхаа өвлийн хувцсыг нь тайлаад, бүгднийг нийлүүлээд, бөөгнүүлээд нэг газар хийсэн. Тэгсэн нэг дөрвөн ангаас юм тайлагддаггүй хувцсан. Тэгэхээр нь хоёрыг нь бодцоход хоёрыг нь оролдоод оролдоод чадахгүй болохоор нь хүн л юм чинь ядарсан юм болов гэд хүнжилд оруулаад сандал дээр суулгачихлаа. За, тэгээд ангаханууд дээрээ аятайхан өдөхөн тарагнаас ахиухан хийгээд, лимоныхоо гуужуулсан арьснаас бас хэдий хийгээд, зүг юм болоос нэмээд өгсөн. Тэгээд л нөгөө вин вин вина хийгээд нэг иймэрхүү өнгөтэй болсон. Хүмүүний үрс намайг үзэж байгаа юм болохоор бэлмийг нь баясгачих санаатай нэг юм хошуу олоод зоосон боловч амсраар нь багтаж гардаг бай. Тэгэхээр нь яг дээ ингээд л хийчихлээ. За, тэгээд таглаануудыг нь сайхан таглаж тавиад, хөлдөөгчөндөө хийгээд нэг хоног мартсан. Цагаан шоколад гайлуулад, будахыг нь будаад, зурхыг нь зураад, тэгээд нэг нэг болохгүй байсан. Нэг бүтлгүй штэ. Тэгээд газар унгаахыг нь унгаагаад, арчхыг нь арчаад, нэг иймэрхүү болоод, дээрээс нь унтгалсан ангаахай самарнаа сажуал цоцож байгаад мөхөлдөс минь бэлэн болсон юм да. 7.8 оноос 6.2 оноо өгье.